За, малын эндэгцлүүлсэн даатгалын хууль бол 2014 онд хэрэгжиж эхэлсэн. Өнөөдөр 11 жил хугацаа хүрч байгаа. Энэ хугацаанд энэ малын эндэгцлүүлсэн даатгалын хуулийг яаж одоо малчинд ойртуулах вэ гэдэг тал дээр сангийн яамныхан, үндэсний давхар даатгалын одоо компаниуд маш сайн одоо ажилласан. За, ер нь амьдрал дээр их хурлын гишүүдийн хувьд ч гэсэн яг хөдөө малчинтай очиод уулзахад бол энэ малын эндэгцлүүлсэн даатгалын ялангуяа 6% гэдэг, за, аймгаар нь авдаг, за, нөхөн төлбөрийн асуудал бас нэлээн орой эргэж орж ирдэг, дансанд нь ордог гэдэг олон одоо зүйлүүдийг засан сайжруулах нь зүйтэй гэдэг ийм саналыг бол малчид маш ихээр хэлдэг. Малын эндэгцлүүлсэн даатгалын хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хатуу 6% гэдгийг бол одоо 4% болгох бололцоог нь одоо засгийн газарт одоо нээж өгч байгаа. Энэ бол одоо мал нь хорогдоод 6% хүрээгүйгээс хохирлоо барагдуулж чаддгүй, даатгалын нөхөн төлбөрөө авч чаддгүй олон 10 мянган малчтад бол том одоо бололцоог нээж өгч байгаа гэж ингэж ойлгож байна. Энэ удаагийн хуулиар бол хэрвээ танай суманд цаг хүндрээд малын хорогдол эхэлсэн бол одоо өвс тэжээл ийн үн өсгөөс өмнө даатгалаас танд урьдчилж одоо нөхөн төлбөрүүдийг олгож эхэлнэ гэж байгаа. Энэ нь бол магадгүй цагаан сарын ард дээр цаг хүндрээд олон мал өшөө өрөвдөхөөс сэргийлсэн ийм одоо том зохицуулалт байгаа.